Орчин үеийн бүсгүүчүүд илүүдэлж ингээд дан ганц дасгал хөдөлгөөнөөр хасахаас илүүтэйгээр эрүүл зөв хооллолтыг ашиглан гуайлаг сайхан бие галбиртай болохыг илүүд үздэг болжээ. За, тэгвэл яг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Ленс гоо зүйн төв нь дэргэдээ фитнес клубтэй боллоо. Өөрийгөө өөрчилж өв тэгш бие галбиртай болохыг хүссэн охид бүсгүүчүүд чадварлаг дасгалжуулагч багштай бэлтгэл хийхээс гадна мэргэжлийн тогоочийн бэлтгэсэн эрүүл амин дэмээр баялаг өглөөний цай хамтдаа ууж хувь хүний хөгжлийн сургалтанд хамрагдах боломжийг Ленс фитнес клуб олгож байна. А дээрэс нь манай фитнес клубын онцлог нь гэх юм бол зөвхөн охид эмэгтэйчүүдэд зориулсан гэдгээрээ онцлог байгаа. Эмэгтэй дасгалжуулагч багш нар ажиллана. Мөн өглөөний цай хөтөлбөр гээд хөтөлбөр хэрэгжих юм. Энэ хөтөлбөр нь ямар учиртай юм бэ гэхээр өглөө мастер тогоочийн бэлтгэсэн эрүүл, цэвэр одоо органик ийм эрүүл хоол хүнсээр өглөө бид нар үйлчилнэ гэсэн үг. Тэгэхээр фитнесийн маань цагийн хуваарь өглөө 7-оос орой 9 хүртэл байгаа. Энэ цагийн хооронд бүсгүүчүүд маань одоо өөрийнхөө хүссэн бие галбирын төлөө, а дээрэс нь манай Ленс гоо зүйн төвийн одоо хувь хүний хөгжлийн бусад сургалтуудад хамрагдах боломжтой байгаа. Ленс гоо зүйн төв нь өнгөрсөн нэг жилийн хугацаанд 60 гаруй охид эмэгтэйчүүдэд хувь хүний хөгжил, харилцааны урлаг, зөв хооллолт, арьс арчилгаа, тайзны алхаа, хувцаслалт, нүүр будал зэрэг гоо зүйн цогц сургалтыг зохион байгуулан явуулжээ. За, мөн эрүүл идэвхтэй амьдралын хэв маягийг хэвшүүлэх төгс бие галбирын эрэлт хамтдаа хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлсэн юм. Энэхүү хөтөлбөрт хамрагдсан 12 охин 2 сарын хугацаанд мэргэжлийн дасгалжуулагч, эрүүл хооллолтын зөвлөгөөтэй ажиллаж бодит өөрчлөлтүүдийг хийж чаджээ. Бид нар болохоор нийт 2 сарын хугацаанд энэхүү тэмцээнд орсон байгаа. Тэгээ нийт 14 охин оролцсон. Тэгээд энэ хугацаанд болохоор бүгд л нөгөө хичээж байсан дор дороо. Тэгээд хамгийн хичээн хассан хүүхэд маань нийт 9 кг хассан байгаа. Би болохоор өөхний хувиас 5 кг хассан. Тийм. Тэгээд яг л нөгөө нэг урд нь байсан ингээд улам би ингээд тураад тэгээд л ингээд ирэхээр өөртөө итгэх итгэл хүртэл өөрчлөгдсөн юм байлээ. 12 бүсгүй гуайлаг сайхан бие хаатай болгож чадсан төгс бие галбирын эрэлт хамтдаа хөтөлбөр нь тун удахгүй дахин хэрэгжих юм байна. За, тиймээс бүсгүй та эрүүл идэвхтэй амьдралын хэв маягийг хэвшүүлж өв тэгш бие галбиртай болохыг хүсвэл Ленс гоо зүйн төвийг зориорой.